Завстерын тухай хуульд тээвэрлэлтийн үйлчилгээг хууль тогтоомжийн дагуу эрх бүхий этгээдээс олгосон зөвшөөрөлтөй аж ахуй нэгж байгууллага гүйцэтгэнэ гэж заасан байдаг. Гэсэн хэдий ч хуулийн энэхүү заалт хэрэгжихгүй байгаа хэмээн үзэн за нүүрс тээврийн компани төлөөлөл өнөөдөр 50 жигсаалт зохион байгууллаа. Тээвэрчдийн хэлж байгаараа хуулийн шаардлага хангаагүй компаниуд нүүрс тээвэрлэж эхэлснээр хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа бусад компаниуд эрсдэлд ороод байна гээ. За автоверийн тухай хуулинд нүүрс тээврийн компаниудад эрсдэлгүй мэрэгсэн стандартад нийцсэн байх ёстой гэсэн үндсэн 3 шаардлагыг тавьдаг. За гэтэл эдгээр шаардлагуудыг хангаагүй олон аж ахуй нэгжүүрийн тээвэр хийж байгаа нь нүүрс тээвэрчдийг 50 жигсаалт хийхэд хүргэжээ. За задгаа гэдэг чинь юм байгаа. Одоо автоверийн хуулийн 15-ийн 6 заасан байгаа. Аж ахуй нэгжээр ажиллана гэж байгаа. Аж ахуй нэгж гэдэг маань өөрөө баазтай байна. Өөрөө сур үйлчлэгээний газартай байна. Бүхэл одоо материалыг бодсон хангацсан газар бол компани байна тийм үү. А гэтэл бол одоо нэг 2 машин, 3 машин авцсан усуд бидэртэй адилхан орж ирээд тэгээд биржийн бичиг хуваарлал нэр тэгш байдал руу орцсон. А өөр одоо зүсээ оргсон компани гэж би ярьсан. Энэ компаниуд бол давуу эрх олгоод энэ Монгол үндэсний компаниудаас хамаагүй олонд өдр болон гардаг юм эрхийг өгч байгаа. Өргөдсөн байдлаар. А гэтэл бол Монголын тээврийн компани сард 1-2 удаа гараад энэ бүх ингээд цаашдаа дамжираад явах юм бол Монголд одоо яг нүүрсний тээвэр хийдэг төрөлдсөн үндэсний компани бол одоо сүрлийн ирмдэр ирлээ гэдэг бид өнөөдөр энэ хэлж байгаа маа. Монгол улсын одоо нүүрснээс орж байгаа орлогоос гадна тэр хуйлуудаар орж ирэх маш олон том боломж татваруудыг манай улс алдчихж байна. Энэ бол бид нар одоо хууль ёсны үйл ажиллагаагаа явуулах юм бол засгийн газрынхаа бодлого, төрийнхөө бодлого, Монгол улсынхаа эрх ашигт нийцсэн 3 сая 500 мянган хүнд хамааралтай асуудал бид яриад байгаа маа. Бид хэдхэн компани эрх ашигаа яриад байгаа юм биш. Тэгэхээр энэ том хуйлуудыг бүгдийн захим програмд оруулах хэрэгтэй. Ингэжээж энэ цаашаа явна. Тэгхгүйгээр одоо хэдхэн энэ компани эрх ашиг юм шиг яриад ингээд зогсох юм бол тэнд байгаа одоо уул уурхай элс байлгийн тээвэр гэдэг чинь өөрөө Монгол улсад төсвийн орлого юм болоод нийт үндэсний бүтээгдэхүүн үндэсний орлогын бараг 40% оруулж байгаа энэ том орлого ч өөрөө дампуурх нэ. Богны тээвэр буюу хил гарах эрхтэй тээврийн үйлчлэгээ үзүүлдэг 399 аж ахуй нэгжийн 6000 орчим автомашин бий. Тэд СИЗ зөвшөөрөл авсан тохиолдолд хил гарах эрх нь нэгддэг. За уг зөвшөөрлийг авахын тулд аж ахуй нэгжүүд хууль заасан шаардлагуудыг хангаж ихэнх хэмжээний хөрөнгө мөнгө цаг хугацааг зарцуулдаг. За гэтэл уг зөвшөөрлийг сүүлийн үед шаардлага хангаагүй компаниуд хүснээр авч байна гэх мэдээллийг өгч байгаа юм. За тиймээс зөвшөөрөл олох үйл явцыг нээлттэй шилэн болохыг шаардлаа. Одоо энэ улс орнгийн тээврийн СИЗ зөвшөөрөл гэдэг. Энийг ингээд үлрэл тутамд олгохдоо манай Эрдэнэс таван толгой компани нөгөө засгийн газраас хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагаа буюу одоо тэрний гол нь шилэн байх гэдэг энэ асуудлыг ерөөсөө хангаж чадахгүй. Тэгээ эхлээд бүх асуудлаа шийдчихэд өөрсдөө шийдчихэд дараа нь вебсайтн дээр тавьчихдаг. Тэгээ энэ бол шилэн байна л гэж байгаа. Тэгэхээр бид нар энэ хангалтгүй байна. Тэр шалгуур үзүүлэлтүүдэд бид нар сайн үзүүлээ. Хөв тэнцвэрлэн энэ олгож байгаа энэ асуудлаа болио л гэж байгаа. Автоверийн тухай хуулийг хэрэгжүүлдэг зам тээвэр ям автозамын үндэсний төв зэрэг холбогдох байгууллагуудтай нүүрс тээврийн төлөөлөл уулзсан ч дорвитой үр дүнд хүрээгүй байна. За тиймээс эсэргүүцлийн дараагийн хэлбэрт энхүү шилжжээ.